Баян зүрхтэй өрг хүн амхтай учраас тэр хэрээр цэцэрлэг тамрагдах насны хүүхэд олон байдаг. Даанч сургууль цэцэрлэгийн хүрэлцээ тааруу байгаа учраас жилийн жилдэл цэцэрлэгийн бүртгэл эхлэхүйээр эцэгчүүд дараалал үүсгэж тэрч буйл цэцэрлэгийн үүдийг хонон үнжин сахиж байна. Харин 115 дугаар цэцэрлэгийн тухайд өргөтгөл байраа бариулаад дуусчвал нэмээд 150 гаруй хүүхэд авчих боломж бүрдэн. Уг нь бол 2014 онд боловсрол соёлын шинжилгээ ухааны ам тендер зарлаж барилгын гүйцэтгэгч компанийг нь шалгаруулсан байдаг. За ингээд барилгын ажлаа 10 дугаар сараас эхлүүлсэн ч өнөөдөр 65% гүйцэтгэлтэй явна. Одоогийн байдлаар бол 65% гүйцэтгэлээ гэсэн гүйцэтгэл хийсэн гэж үзээд саналаа явуулж байгаа. Харамсалтай одоо Цомбон даасгийн компанийн одоо улсын төсөөс нэг одоо нэг төгрөгийн санхүүжилтийгч 15 онд авч амжаагүй байгаа. Ягаад гэвэл 14 онд санхүүжилт татагдсан, 15 онд бол төсөвлөгдөөгүй гэдэг ийм шалтгаанаар хүлээгдээд байгаа боловч одоо ажлаа бид нар 11 сар гэхэд гүйцэтгэж одоо хүлээлгэж өгөндөө нэгэнт бид нар нэгдүгээрт бол улсын одоо төсвийн юг бид авч болох ба хоёрт болох хүүхдийн цэцэрлэгийн ажил үнэхээр ийм ачаалттай гэж бид нар өнгөрсөн хичээлийн жилээс одоо ажиллаж байх ёстой харахад бас хүндрэлтэй байдгийм байна. Хүүхдийн цэцэрлэгийг бид боломжийнхаа хэрээр одоо ажиллана гэсэн ийм юм ярьж байгаа. Улсын төсвийн хөрөнгөөр энэ цэцэрлэгийн өргөтгөлийг барьж байгаа ч өнөөдөр гүйцэтгэгч компанид нэгч төгрөгийн урьдчилгааг улсаас өгөөгүй гэж байна. Гэхдээ цэцэрлэгийн өргөтгөлийг барьж байгаа компанийхан өөрсдийнхөө хөрөнгөөр эхлээд барай дуусахаар ажиллаж байна. Ийм байдлаар цэцэрлэгийн өргөтгөл байр баригдчихвал за гэртээ цэцэрлэггүй хоцорчход байгаа 600 гаруй хүүхдүүдээс ядчил 100 гаруй нь цэцэрлэгтэй болно гэсэн үг ээ. За үзэгчдээ сургууль цэцэрлэг арга төгсөн учраас хүрэлцээ хүртээмжийн асуудал энэ тэндгүү тулгамдаад байгаамаа. Яг одоо бид нийслэлийн Баянзүрх дүүргийн 115 дугаар цэцэрлэг дээр ирээд байна. За энэ цэцэрлэгийн тухайд бол бүрэн хүчин чадал нь 165 хүүхэд авах ёстой. Гэхдээ энэ хичээлийн жилд бол 405 хүүхэд авах байдлаар сургалтын үйл ажиллагаагаа явуулахар бэлтгэл ажиллагаа хангадаг хэлчихжээ. За өнгөрсөн хичээлийн жилд бол энэ цэцэрлэгийг нийтдээ 68 хүүхэд төгссөн. Гэхдээ 68 хүүхдийн оронд 2 болон 3, 4, 5 настай хүүхдүүдийг нийлүүлээд энэ жил 88 хүүхдийг шинээр бүртгэж авсан байна. Ер нь бол нийслэлийн альч цэцэрлэг ялгаа байхгүй ангид үргэлжлэгдэхтэй байгаа. Тухайлбал 115 дугаар цэцэрлэгийн нэг ангид л гэхэд 57-оос 58 хүүхэд суралцдаг. За энэ нь стандарт хэмжээнээс 2-оос 3 дахин өссөн үзүүлэлт юм аа. 3 удаагийн эцэгчүүдтэй уулзсан уулзалт болон өөрсдийнхөө санал асуулга дээр тулгуурлан бид нэр дугаарлах боيو очроор орно гэсэн энэ саналыг үндэслээд нээлттэй үйл ажиллагаагаа зохион байгуулсан гэж ингэж үзэж байгаа. Гэтэ хэдийн ийм харамсалтай боловч одоо хүүхдээ оруулах боломжгүй эцэгчүүдийн гомдол бол өдөр болгон бас биднэрт ирж байна. А цэцэрлэгийн хувьд бол бид нар нийт